Тантала зүүн баян чиглэлийн 416.1 км хэвтэй тэнхлэгийн төмөр замын бүтээн байгуулалтын ажил дуусаж, галт тэрэгний хөдөлгөөний зөвшөөрөх тээвэрлтийг амжилттай эхлүүллээ. Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компани, оюутлогоо компанитай хамтарсан гэрээгээр 5-7 зүүн баян чиглэлийн төмөр замаар 2 удаагийн тээвэрлэлтээр 6000 гаруй тонн зэсийн байжмлыг замын үд боомтод хүргэн хил нэвтрүүлэн экспортод гаргалаа. 5-7 зүүн баянгийн чиглэлийн төмөр замаас бид нар шууд ирээн бомбт цаашдаа тэнжээ бомбт гуравдагч орнолоо гаргах төлөвлөгөөтэй манай компани ажиллаж байгаа. Оюутлогоо компани экспортод гаргах зэсийн байжмлыг оюутлогоо компани хаашаанаас гайлын ерөнхий газраас өгсөн зөвшөөрлийн дагуу гайлын хяналтанд автомашинаар тээвэрлэн ирж манай өөрийн эзэмшлийн вагондо бид нар гайлын хяналтанд ор шилжүүлэн ажилдаа хийгээд гайлын хяналтын бүрдүүлтэй хийгдээд тээврийн баримт маань хийгдээд ингээд бид нар ажиллаж байна. Энэ бол оюутлогоо гайлын хяналтын бүсээс цуваа гарахад бол дотоодын манифест үүсгээд оюутлогоо хяналтын бүсээс тэр манифестаар онлайнаар мэдээллийг бол илгээж байгаа. Тэр мэдээлэл орж ирснээр бол зэсийн байжмал бол манай энэ өртөөндөх гайлын бүрдүүлтийн системд мэдээлэл ирнэ. Зэсийн байжмалыг хүлээж авсан талаар бүртгэл үүсгээд гайлын бүрдүүлт хийх зөвшөөрөл олгоно. Тэгжээд бол энд бол гайлын бүрдүүлт бол хийгддэг байгаа. За ачлалтын хувьд бол одоо нэг вагоныг бол бид нар 45-аас 50 минутын хооронд ачлалтыг гүйцэтгэж чинь. Ачлагийн одоо техникийн батлагдсан техникийн нөхцөлөөр нэг вагондор бол нэг 32 мэс ачаа боёо. Нийт 64 тонн ачаа нэг вагонд ачиж ингэж явуулахаар Улаанбаатар төмөр замтай техникийн нөхцөлийг тохироод ачлтыг гүйцэтгэж байна. 100 вагон маань 50 вагоноор бид нар галтэрэг болоо бүрдээд явах юм. Тэгэхээр 50 вагонтой ачаага бид нар зүүн баян Улаанбаатар төмөр замын зүүн баян өртөөн дээр ачаага галтэрэгэ бичиг баримттай батлагдсан технологийн горим байгаа. Горимын хадагыг хүлээд гэж өгөөд ингээд ачаа маань шууд зүүн баян өртөө саншаан өртөө замууд тэгээд усын урт хилгээ ирээн хот руу гар хавчих. Төмөр замын дэд бүтэц хөгжихийн хэрээр говийн бэлчээр сүйтгэх тоос жилт дуушуугаан хөрс болон агаарын бохирдлын асуудал багснаа. Мөн 5-7 зүүн баян чиглэлийн төмөр зам бүрэн ашиглалтанд орсноор Монгол улсын ашигт малтамлын нөөц бүхий ордуудыг ашиглах аж үйлдвэрийн парк байгуулах, орон нутагт ажлын байрны тоог нэмэгдүүлэх зэрэг эдийн засгийн бодит үр өгөөжийг өгөх юм. Ойролцоогоор 1200 орчим шууд ажлын байр шинээр бий болж нэг жилд 15 сая орчим тонн ачаа тээвэрлэн хэмээн урьдчилан тооцоолжээ. Их говийн уудамталт галт тэрэгний дуу цуратуулан анхны тээвэрлэлтийн шанг хамтдаа датаж буй өртөө зөрөлгийн ажилтнууд төмөр замын замчид гайл хяналтынхангээд бүгд эзэмшсэн мэрэгжил эхлүүлсэн ажлаараа бахархан ярьж байна. 16 төмөртэй өртөг анх хүлээж авч бас яг энэ технологид үйл ажиллагааны дагуу бүх хүн хараа бэлдээд ингээд ихэлсэн. Ихэж аваад одоо ингээд 5 жил ажиллачаад байна. Энэ бол одоо 2 дахь төмөр замаа хүлээж аваад тээвэр эхлүүлж байна. Энэ 416 км төмөр зам бол одоо жинхэнэ Монгол инженеруудын одоо гараар хийж бүтээгдсэн ийм сайхан төмөр зам хүлээж аваад тэгээ одоо экспортынхаа орон нутгийнхаа ачааг ачиж эхлэх гэж байгаа. Энэ үед бол одоо сэтгэл хөдлөл байна. Араан гэлдэг зөвлөгөө нь хөлөө авах явуулах 3 замтай. 1-р замын ашигтай урт нь 1400 м. Одоо вагоноор тооцоо 100 вагон орох урттай. 2-р зам, 3-р зам гэдэг юм 2-3-р зам нь бол 1250 м урттай. Вагоноор тооцоо 85 вагон орох ашигтай урттай. Хөдөлгөөнтэй холбоотой олгогч найруулагч сэлгээний ажил бүгд энд явагдаж байгаа. Тэгээ одоо яг эндээс бүх галтрын хөдөлгөөний манай диспетчер үдирдэж байгаа. Тэгээ одоо тээвэртэл бүх юм ер нь бэлэн болсон. Бэлтгэчихэд байна. Манай энэ Монголын төмөр зам энэ сайхан говь нутагт ийм сайхан төмөр замын бүтээн байгуулалтын ажил ингээ хийгээд бид нар энд ажиллаж байгаад бол баяртай байна. Залуучуудаа гар хөл нийлүүлэн ажиллаж байгаад бол сэтгэл хангалуун байгаа. Түр суугаад гэртээ сууж ирсэн. Энэ сайхан ажлыг хийхийг ураад энд ирээд ажиллаж байгаад бол баяртай байна. Өнөөдөр ингээ анхны туршилтын тээвэр явуулах гэж байгаадаа бид нар бол баяртай байна. Эхний 30 вагон очсон. Одоо ингээд сэлгээгээд энэ дээр 25 вагоноо татаж тавиад тэргээ оруулаад тоором шалгаад 14 цагт явуулна. Улаанбаатар төмөр замд одоо туслах машин жаас одоо машинч ингээ тахлах машин ингээ 36 жил ажилласан байдаг. За ингээд 16 онд би одоо Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компани орж ажилласнаас ажилласнаар одоо ингээд нийтдээ одоо би төмөр зам машинч мэрэгчлэрээ одоо 40 гаруй жил ажиллаж байна. 42-3 жил ажиллаж байгаа. За бид одоо энэ өөрсдөө одоо бүтээсэн 5-7 зүүн баян чиглэлийн 416 км төмөр зам дээр одоо оюутлогоо зэсийн баяжмлыг анхныхаа ачааг татгахад ингээд байж байна. Монголын төмөр зам
төрийн өмчит компани одоо ажилчин болсноор одоо энэ их бүтээн байгуулалтанд хариу бий оролцсон та одоо маш их баяртай байдаг. За дээр нь одоо ингээд анхны гал тэр ингээд авч явах гээд байж байгаа та одоо маш их өндөр сэтгэлтэй сэтгэл хангалуун байна. Монгол Улсын Их Хурал төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогыг 2010 онд баталсан бөгөөд Монгол Улс шинээр 6600 гаруй километр төмөр замыг 3 үе шаттайгаар барихаар заасан байдаг. Эхний үе шатад баригдах 1100 орчим километр төмөр замын хэсэгт 5-7 зүүн баян чиглэлийн 416.1 км төмөр замын суур бүтцийг барьж байгуулахар тусгсан. За үүний дагуу 2019 оны 4-р сарын 10-ны өдөр 5-7 зүүн баян чиглэлийн төмөр замын төслийн талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын засгийн газрын тогтоол гарснаар 2019 оны 5-р сарын 24-ний өдөр энэ чиглэлийн төмөр замын барилгын ажлыг эхлүүлсэн түүхтэй.